Би чамаас нэг л юм асуусан. Ганцхан юм асуусан. Чи манайхыг хятад үйлдвэрсэн гэж хэлсэн те. Хятад үйлдвэрлээд үйлдвэртээ нь очиж уулзсан гэж лайв хийгээ явуулсан. Яг оцсон юм уу? Сүүлийн жилүүдэд эрчимтэй борлуудаг тухайлсан NMN нэртэй бүтээгдэхүүнтэй холбоотой маргаан шир үсч, эмч Дугуйрхүү болон Иргэн Мөнхбат нарын хоорондох шүүхийн ажиллагаа албан ёсоор эхэлсэн. Аяо доктор хэмээх нэрээр олон нийтэд танигдсан Дугуйрхүүг NMN-ийг бүртгэлтэй эрүүл мэндэд ач тустай хэмээн сурталчилсан гэж үзэн Иргэн Мөнхбат цахим орчинд мэдээлэл хийсэн нь маргааны гол эхлэл болсон юм а. Түүний мэдээлэл олон нийтийн анхаарлыг татснаас хойш Б Дугуйрхүү эмч түүнийг нэр төрд халдсан үндэслэлээр шүүхэд өгч маргаан иргэний хэрэг болон үргэлжилж байна. Харин энэ хугацаанд Мөнхбатын гэр бүлийнхний банкны данс хүртэл хаагдаж, амьдралын боломж нь хязгаарлагдсан тухай түүний өөрийн мэдэгдэл олонний дунд шууган дагуулжээ. Мөнхбатын хамгийн ноцтой дүгнэлт бол NMN бүтээгдэхүүн Монгол улсын эмийн бүртгэл байхгүй байхад олон нийтэд бүртгэлтэй гэж мэдэгдсэн явдал. Тэрээр эмийн бүртгэлийн цахим системд бүтээгдэхүүний нэр, код, үйлдвэрлэгчийн мэдээлэл нь таарахгүй байгааг онцорч, хэрэв үнэхээр бүртгэлтэй байсан бол системд яг тэр нэрээрээ байх ёстой. Гэтэл бүртгэлд огт өөр нэртэй компани гарч ирж байна хэмээн мэдэгджээ. Түүнчлэн савлааны зөрчил, найрлагва тунгийн өөрчлөлт нь хэрэглэгчдэд эрсдэл үүсвэж болзошгүй гэж үзэж байна. Анхны савлгаанд өдөрт 500 мг тунгаар хэрэглэх залттай 120 ширхэгтэй байсан бол шинэ савлгаанд энэ мэдээлэл өөрчлөгдөж 60 ширхэгтэй өдөрт 250 мг болж буурсан нь яагаад тунг багасав гэсэн шинэ асуултыг дагуулсан юм. Хэрэв сайн нөлөөтэй бүтээгдэхүүн бол пун нь нэмэгдэх ёстой байтал буурсан гэж байгаа нь гаж нөлөө илэрсэн байж болзошгүй гэж тэр хэлжээ. NMN бүтээгдэхүүн дээрх шошго нь олон орчуулгын алдаатай зарим мэдээлэл нь үйлдвэрлэсэн орны албан ёсны танилцуулгатай зөрчилдсөн байдал ажиглагдсан талаар тэр онцолжээ. Дэлхийд нэр хүндтэй компани ийм жижиг алдаа гаргахгүй. Орчуулгын алдаа, бичгийн зөрчилтэй бүр тодорхойгүй шошготой бүтээгдэхүүн Монголд худалдаалагдаж байна. Энэ нь хаана ямар үйлдвэрт хийгдсэн бэ гэх асуултыг улам бүр хурцатаж байна хэмээн ярьсан байна. Түүнчлэн дэлхийд өргөн хэрэглэгддэг гэж сурталчилдаг атлаа уг бүтээгдэхүүн нь зөвхөн Монголд албан ёсоор худалдаалагдаж байгаа мэт тайлбар нь олон нийтийн болгоомжлолыг нэмэгдүүлжээ. Зарим оронд тэр дундаа Австралид NMN төрлийн бүтээгдэхүүн худалдаалахыг хориглодог талаалч тэр дурдсан байна. Мөн Мөнхбатын хэлснээр NMN нь биологийн идэвхт бүтээгдэхүүн гэж тэмдэглэгдсэн нь зүгээр нэг хүнсний нэмэлт биш, эмийн болон нэмэлт бүтээгдэхүүний зааг дээр оршдогтул хүний биед тодорхой нөлөө үзүүлэх чадвартай. Хэтрүүлэн хэрэглэвэл сүрэг үр дагавартай байж болзошгүй. Гэтэл ийм бүтээгдэхүүнийг эмч өөрийн гараар онлайнаар худалдаарж байна хэмээн шүүмжилсэн. Мөнхбат олон хүнийг эрүүл мэндийн нэрийн дор сурталчилгаа хийдэг инфлюенсер эмч нарт итгэж болохгүй гэж анхааруулж, Facebook бол залилангийн хамгийн том саарал бүс. Эмийг зөвхөн эмийн сангаас эмчийн бичгээр авах ёстой. Онлайнаар эрүүл мэндийн бүтээгдэхүүн авах нь эрсдэлтэй, бүр туршилтын шинжтэй хэрэг гэж хэлжээ. Тэрээр NMN-ийн хэрэглэгчдийн дунд сүрэн нөлөө илэрсэн тохиолдол цөөнгүй гарч байгаа тул энэ асуудлыг хариуцлагатай шалгах ёстой гэж үзэж, мөрдлөг удаан үргэлжилж олон жил сунжрах эрсдэлтэйг онцлогсон юм а. Эрүүл мэндийн салбарын байгууллагууд NMN тойрсон асуудалд анхаарал хандуулж, хуулийн дагуу үнэн бодит байдлыг тогтоох шалгалт хийж эхэлсэн. Мэргэжлийн хяналтын байгууллагууд NMN-ийг сурталчилж буй үйлдэлийг тусгай зөвшөөрөлгүй хуульд нийцээгүй гэж үзсэн нь маргааны цар хүрээг улам өргөжүүлж байна.